Нэвтрүүлгийн анхны зочноор Neonshell компанийн гүйцэтгэх захирал Монгол улсын авраг фермер Далантай оролцож байна. Нэвтрүүлгийн хөтлөгчөөр Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баяр. За, сайн байна уу? Сайн байна. Nächsten Schulterner хаданы хэмжээ хадаа шалаарай. Манай нэвтрүүлгийн баялаг бүтээгч нэвтрүүлгийн маань ерөнхий ивент төвчээр санаа зэвсгийн дүр ажиллаж байгаа. Тэгээ санаа зэвсгийн дэлгүүр танд нэг цэцэг бэлгэлэх юм аа. Баярлалаа. Сайн байна уу? Өглөөний цаахаалаа эндээс манай бүрэлдэхүүн матчулсан онлайн дэлгүүрээс өөрийн цэцгээ сонгох байгаа. За ямар цэцэг сонгох гэж байна? За ерөнхийдөө манай дээр баглаатай болон хайрцагтай за мөн саксаа цэцгээс гарч ий. За мөн вакцины үйлчилгээр сонголттой их боломжтой байгаа. За ерөнхийдөө их хүлээ авч байгаа хүмүүс маань хийхдээ саксаа цэцэг сонирхдаг байгаа. Та саксаа цэцгээ сонирхох уу? Тэгээ. Ерөнхий ивент итгэгч Сарнай цэцэгт мэдчилгээ. Хүний хотод руу орж байгаа бүхэн эрүүл аюулгүй байх ёстой гэдэг зарчмыг баримталж байгаа наш брэнд нь 2000 онд 5000 хүндэглэгч дахиатай хагас автомат хоноглолтоо эхлүүлж байсан бол өдгөө 60,000 шувны хүчин чадалтай өдөрт 50-аас 52,000 ширхэг өндөг үйлдвэрлэн зах зээлд нийлүүлж байна. Баялаг бүтээгч нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Манай энэ дугаарын ерөнхий ивент төвчээр санаа зэвсгийн дэлгүүр ажиллаж байгаа. За ингээд манай өнөөдрийн зочноор баялаг бүтээгч дэмжих холбооны анхны гишүүдийн маань нэг баялаг бүтээгч дэмжин төслийн маань оролцогч одоо Neonshell компани бүс захирал үүсгэн байгуулагч Далантай манай зочноор ингээд оролцож байна. Өнөөдрийн зочноор. Тэгээд энэ өдөр энэ өглөөний минь төргий. За баярлалаа. Сайхан амарсан уу? Өглөөг одоо хар амарлаа. Нар мандад одоо сайхан байлаа. Тэгээд та нарын урилгаар бас энэ гоё цэцгийн дэлгүүрт кофе уугаад өөрийнхөө дуртай кофег уугаад сууж их сайхан байна. Өнөөдрийн ажил үс одоо өдрийг сайхан байх болтугай. Та бүгдийн маань сайн ажил үс сайхан. Би таны нэг ярилцлагыг уншижсэн одоо хүнд эрүүл өндөг бүтээгдэхүүн өхийн тулд бол их тусаж хамгийн орой унтж байна да гэх тээ. Тэгээд дээр нь ер нь бол манай баялаг бүтээгч чинь амралтын өдрүүдээс ажил байдаг, баяр ёслолоорч ажиллаж байдаг, байнга л одоо баялагийг бүтээж идэг шүү дээ тээ. Тэгээд таны хийснээр бол хар өглөө гараад тэгээд орой бараг харанхуй бүрэнхээр л орж иж байгаа шүү дээ тээ. Тэгээд чинь өөрөө яагаад гэх юм бол маш олон хүнийг ажилуулж байна. Бүтээгдэхүүн гэдэг чинь одоо стандарт шаардлагатай маш өндөр юм байдаг тээ. Тэгэхээр танай би компаниг болохоор өглөө бүр шинэ өндөг хэрэгэлцгээе гэдэг рекламдаг шүү дээ. Тэр рекламаар их сайн мэднэ л дээ. Өглөө бүр шинэ өндөг хэрэгжилж. Тэрнийхээ талаар та бас ярьж өгөөч. Энэ компаниг бас анх яаж яг үүсгэн байгуулж бүр анхны түүхээс нь энэ одоо мундаг брэнд боллоо. За манай компани бол анх ер нь бол тэгээд би ч одоо гадаад харилцаа өөрөө ч би нийтийн хотын технологч шүү дээ. Технологч инженер хүн. Тэгээ ер нь бас туслах аж ахуй тэгээд ер нь төр төрлийн юмар ажиллуулъя гэсэн зорилготой байгуулж байсан. Тэгээд ерөнхийдөө одоо ер нь хүнд одоо хүнс бэлдэж одоо хүний хотоодыг баярлуулнаа гэдэг чинь одоо ер нь маш гоё үйл байхгүй юу? Тэгээ ер нь за энэ ард түмнийхээ хотоодыг баярлуулах нь бол юу хийх вэ гэж бодоод тэгсэн чинь ер нь өөрөө хүнсний хуучраас өндөгний үйлдвэр хий гэсэн зорилго тавиад хаан үйлдвэрийн 13 дугаар хороонд нэг 3 газараас эзэмшиж эхэлсэн. Тэн дээрээ тэгээ одоо өндөгний үйлдвэр байгуулъя гэж ягаад гэр бүлийнхээ хүрээнд гэр бүлийн бизнес үү те? Гэр бүлийн бизнес. Тэгээ хүүхдүүдтэйгээ бас ярилцаад гэр бүлийнхээ үнтэй ярилцаа тэгээ бүгдээ өндөгний үйлдвэр одоо дахианы аж ахуй өсөх штеп хийхийг зорьсон. Тэгээ 2008 онд одоо зориод 2008 онд одоо анх одоо тэр газар дээр хоосон газар штеп тэн дээрээ очоод тал газрын ямар ч ажилтны байр байхгүй зах орж шин гэр хөдөлж Монгол гэр хөдөлж аваа тэгээд гэрээ байгуулад хамгийн түрүүнд худгаа авахудаад тэгээ худгаа гаргаад тэгээ ерөнхийдөө 8 оноос тэр байгуулалтаа хийж эхэлсэн л дээ. Тэр ч одоо анх байгуулж байгаа учраас бас санхүү эдийн засгийн тим
одоо яг сансандаа хүрч чадахгүй учраас бүрэн автомат тоногтой үйлдвэрлэл байгуулж чадаагүй. Хагас автомат гэдэг одоо бас ер нь манай шууны салбартууд тэр хөгжөг байсан. Хамгийн анхны санхүүжилтийн яаж хэлсэн одоо манай баялаг бүтээгч чинь эсвэл одоо найз нөхдөсөө эсвэл гэр бүлээсээ ингээд мөнгө зээлэл эхлүүлдэг шүү дээ. Эсвэл одоо банкнаас ч гэдэм үү те. Танаа хувьд ямар байсан? Тэгээд нөгөө бас хөдөлмөр хийж байгаа улсуудчмаас нь 5-10 төгрөг хоригдлуулсан байсан. Тэрэн дээр нөгөө хүүхдүүд маань сургууль сая төгсөөд гадаад дотоодод ажиллаж байгаа нэг том охин маань бүр гадаадд хуульцуулаад гадлаанд дуусаад хуульчаар одоо олон улсын шүүхэд ажиллаж байгаа. Тэрнийхээ одоо цалин нэг охин маань Японд бас сургууль төгсөөд бас нэг хувийн компани хичээлийнхээ хажуугаар ажилладаг. Хаана юу нэг банд маань болохоор малаацад хэдрийнхээ олсон хэднэрийг хураагаад өөрсдийнхөө нэг хоригдлуулсан өөрсдийнхөө нэг хөрөнгөн дээр одоо тэгээд хүрэхгүй болохоор найз нөхдөсөө тэр үчинд өнгөж хийж байгаа бизнес зээл олдно гэж бодлаа. Банкны одоо актер өндөр тэр үчи өндөр байлаа шүү дээ. 24% зээлүүд одоо жилийн хэд байлаа 26 мургаач байдаг байлаа. Тэр өндөр тоотой хөвтэй зээлэрүүд ер нь анхны бизнес явна гэж байхгүйгээл арай хамтаар найз нөхөд мөхтөөсөө 5-14 зээлдээд ах дүүгээс сайжсан зээлдээд тэгээд 5,000 шооны үйлдвэр байгууллаа. Одоо хагас автомат тоногтой хагас автомат гэж чи одоо бүх юм гараар шахуу тэгээд нөгөө сангас гол нь нөгөө сангасын нөгөө автоматжуулаад хүний оролцоо яахгүй тийм үйлдвэр байгуулаад 5,000 шуугуудаа өдөр 2,000 он 10 сард ашиглалтанд оруулаа. Тэгээ бөөм баяр мэдээж одоо ард түмэнд тэр сайхан нөгөө өөрийнхөө хүсчээсэн хоолыг одоо бэлдээж анх ашиглалтанд ороод 10 сард яг үйлдвэрээ байгуулад бөхөг гэж одоо хувьд шилжсэн компаниас 5,000 дэгдээх 120 хоногийн настай дэгдээх 9 сард аваад тэгээд 10 сараас эхлээд өндгөө одоо хүлээж авч ирсэндээ тэг бөөм баяр тэгээд тэрийг өргөжүүлээд одоо 10 он дахиад одоо энэ чирээс автомат тоногтой байхгүй болохгүй юм байна гэдэг одоо ерөнхийдөө 10-11 оноос өксүүлээд өөрийнхөө хоригдлуулсан хөрөнгө тэгээд гадна дотоос бас зээл хууль хүүхдүүд тэгээд цалин мөнгө юу байдгийг өвгөн битэр юм тэтгэврт орсон тэтгэврийнхээ мөнгөийг хүртэл хураагаад одоо бизнестэй зориулдаг юм. Тэгээд дээрэс нь бас яг бид нар бас юутай байсан л да хөдөө аж ахуйн бас чиглэлийн бизнестэй байсан. Тэгээд тэр маань бол одоо хийж чадхаа байлаа бид хоёр нэлээд настай болоод дүүрүүгээ компани шилжүүлээд бас хувьцаа эзэмшигч одоо орсон байж байгаа. Тэрнийхээ 5-10 төгрөг одоо тэгээд хөдөө аж ахуйн бизнес эрсэлтэй шүү. Тарай ногоо тарьдаг, будаа тарьдаг тэгээд заримдаа ашигтай, заримдаа ашиггүй бүр одоо байгаль ээж л одоо ивэн гэсэн үг шүү дээ. Бид нар ч ямар осчулсан тийм бизнес ашиглаж байсан. Тэгээд одоо ямар ч гэсэн амжилтанд хүрээд одоо тэгээд яаж ихсэндээ өргөжүүлж ихсэндээ за гоё өргөжүүлээд 10,000-аас 30,000 одоо 30,000 болохтой яасан гэхээр Чингис хаан төсөлд манайх шалгараад тий 2008 оны тий 2005 онд байхгүй юу 5 онд юугаа авсан шүү дээ зээлээ авсан зээлээ аваад 6 онд Итали улсын техно фирмийн тоног төхөөрөмж 30,000 шууны тоног төхөөрөмж байраад 5 оноос эхэлж байраад 6 он 8 сард бэлэн болгоод 10 сард тоног төхөөрөмжөө тавиад тэгээд оны сүүлчээд тэгдэхийг оруулаад 30,000. За ер нь тэгээд Чингис Бондын зээлэр эхэлсэн юм байна шүү дээ. Тийм Чингис Бондын зээлэр бол ер нь манайх бол сайн өргөжсөн шүү. Чингис Бондын зээлүүдээс ер нь 70% нь бол ингээд үйлдвэр босоод ирсэн. 70% нь бас амжилтгүй тийм болсон байдаг л да. Таны хэлдгээр бол зөв л да ингээд заавал нөгөө Монгол одоо нэг ямар нэг брендийг бий болгох хэрэгтэй тий. Одоо шил одоо Наш гээд одоо брэндээр нэг хүмүүс одоо амтахгүй тий. Өглөө болгон Наш шинэ үндгээ болон хэрэгжилж байгаараа эдэргээл тий. Та болохоор одоо намайг аваа шараарай гэж хэлж байна. Энэ чинь өөрөө бол нөгөө брэнд болгоход бол маш чухал байдаг. Ер нь бол одоо ингээд дэд үсээ ээжлээ, зээлээ авчлаа, санхүүжилтээ ээжлээ, одоо ажлын байраа бий болгох ч одоо ингээд зах зээл дээр гарч танигдчихайг чухал шүү дээ тий. Тэгэхээр нөгөө зар сурчлагаагаа манайхан хийж чаддгүй тийм асуудал байдаг. Танай хувьд зар сурчлагаагаа яаж хийж ийсэн? Бусдаасаа давуу тал маань ерөөсөө чанар. Би өөрөө хүнсний технологиудаар бидний нийгэмч тийм байсан, хүмүүжил маань ч тийм биш ерөөсөө чанар. Давуу талаа чанар тэр чанараар олон ерөөсөө мэдрүүлэхийг би хүсдэг. Одоо хүсэж байсан, хүссээр ч байсан ирээдүйд хүсэх болно. Өнөөдөр ч хүсэж байна. Тийм учраас миний өндөг бол ер нь аягүй сайн одоо баг чанараараа баг
зар сурталчилгаа болсондоо ер нь бол мөрөнд болсондоо одоо бол нас хүндгүүл нэрээ 1 номерын өндөг шүү. Хамгийн үнэтэй экспортын одоо Европ стандартын тэжээлэддэг, Европ стандартын тоног амьдардаг одоо ер нь бол Монголын хөрсөнд бол миний нас хүндэг бол намайг аваа шараараа гэдэг тэгэхээр таныг одоо ингэж хэлээд ингэж хэлэх гээд байгаа байхгүй юм. Бас мундаг маркетер байна. Мундаг одоо менежмент мундаг хийсэн байна те. Тэгтлээ одоо өнөөдөр одоо Монгол улсын авраг фермер аж ахуй болсон байлээ шүү дээ тий. Бас баяр хүргэе. Тэгээд дээрэс нь багш хамаас одоо үндэсний технологич мэрэгжилтэй тий. Тэгэхээр мэдээж эрүүл хүнс болоод айгууч анхны айгууч чухал. Тэгээд дээрэс нь энэ борлуулалтаа ер нь яаж хийдэг танай компани? Одоо Улаанбаатар орон нутг руу одоо их олон газар түүж борлуулдаг тий. Манай 200 гаруй харилцаж үүсвэхтэй. 21 аймгийн 17-д нь үлчиж шүү нах тий. Ер нь бүхэл аймагуудад болцсон. Бараг 18 цогцны ховд одоо баян үлрээд байгаагүй хинтэд байхгүй байгаа. Сүхбаатар өрөө байгаа. Ата босод аймаг. Тэнд та хоёр өөрөө явж гэрээгээ идэг юм уу? Яа хүмүүс ирж авдаг юм уу? Хамгийн анх яажсэн? Хамгийн анх өөрөө явж идэв шүү дээ. Бүр бараг анх нөгөө 50000 шууны үйлдвэр байгуулцаад өндгөө гараад одоо машиныхаа ард хийгээд одоо өндгөө сурчлаад өөрөө яваад өөрөө брэндээ юу санараа таниулаад одоо энэ бүх захуудаар явдаа ер нь тэгэл дэлгүүр супермаркет авсаад явах газар ахгүй бүх газар өөрөө анх барьж явжсэн тийм. Өөрөө тийм өөрөө анх ерөөсөө өндгөө ачаад яг борлуулагч жодооч юу борлуулах байсан та. Гэхдээ ер нь урд нь одоо баг дамын өөрөө тавьж өгчээсэн байхгүй юу? Бид нар өндгөө өөрсдөө 100% үйлдвэрлэдэг болох хэрэгтэй юм байна. Тэр маска бид нар ядаж маскны үйлдвэртэй байх хэрэгтэй юм байна тийм болохоор одоо энийг ингээд дотоодоо ингээд бүгдийг хийхээр нэмэн үртэг шингэсэн бүтээгдэхүүн Монголын бараа бүтээгдэхүүн үнэтэй гэдэг тийм аргагүй шин чинь нэмэн үртэг шингэсэн байгаа тийм ажилтны цалин, түрээсийн зардал, тог цахалгааны мөнгө, татвар, нийгмийн даатгал ингээд бүх юм шингэсэн бүтээгдэхүүн учраас мэдээж одоо энэ чинь арай илүү үнэтэй байгаа боловч чанартай эрүүл ахуйн шаардлага хангасан. Одоо Монголын хөрш өрөөнд ургасан тийм одоо Монгол одоо мэрэгжлийн хүмүүс одоо энэ бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж одоо стандарт хангацаач гэдэг юм уу тийм тэр талаараа бол үндснийхээ бүтээгдэхүүнийг хэрэглэх үндэсний хувьц сунрыг авч өмсөх нь бол энэ чинь өөрсдийнхөө нэг Монгол улсын эдийн засаг аягүй чухал цаанаасаа улс үндэстний аюулгүй байдал аягүй чухал асуудал байхгүй юу нэг томоор харах юм бол тийм тэгэхээр энэ асуудлыг ингэж шийдэхээр нөгөө долларын өсөлтөө, ёоны өсөлтөө тийм биднээс шалтгааллахгүй гадаад зах зээлийн бас өсөл юмуд их байдаг л да. Тэгээ тэр бас танадаас адилхан нөлөөлдөг биз дээ тийм. Танадаас хэллээ шүү бүтээгдэхүүн авахын тулд тэдний хань шүүмс өсчөд байгаа учраас өндөгний үн маань яг тэгэхээр тэр бүтээгдэхүүний гаднаас авах биш тэр авж байгаа бүтээгдэхүүний чинь үйлдвэрүүд нь Монголд байгуулагдчих юм бол кластерын системээр бие бинийгээ дэмжиж явж шүү дээ тийм үү. Тэгэхээр одоо тэр нь ямар үйлдвэрүүд байх вэ жишээлбэл? Эх орондоо болдог бол шар буурцаг тарьчмаар. Эрдийн шиш тарьчмаар. Даанч ус удирдлын маань би бас энийг яаж хийжэл юм бэ шүү дээ. Тийм гол нь хийжэл. Би гаднаас авахаас өөр улаан буудаад айгүй бага хэмжээнд ордог. Дахиад дэгдэг бол авахгүй юу гаднаас? Дэгдэг авах шүү дээ. Гаднаас авах уу? Гаднаас тийм өөртөө гаднаас юу одоо амьд дэгдэг оруулж ирэх хүнд болцсон. Юу үржлийн өндийг оруулж ирээд энд оруулж ирээд экватор зардаг. Миний хувьд бол одоо гаднаас Оросоос оруулж ирээд үржлийнхээ өндийг оруулж ирээд тэгээ одоо яг одоохондоо би дараагийн төсөлд юу хаана өөрийн экватортай бол яг болж чадаагүй. Тэгээ баян ч юм уу түмэн ч юм уу эдэрт нэг түрээслээд экватор өндгөө даруулаад тэгтэхгээ боожуулт авдаг байхгүй юу. Ер нь одоо үндэсний үйлдвэрлэл бидний энэ түүхий юу хэрэгжилж байгаа түүхий эдүүд Монголд одоо үйлдвэрлэгдэг бидний өндөг аль хямдхан ард түмний гарч сурах байхгүй юу. Тийм. Энэ дээр л ерөөсөө бидний гол чухал яа. Гэтэ бид нар өдөр болгон ингэж шинэ өндөг одоо ямар ч аюулгүй орчин цэвэр экологийн одоо орчин цэвэр өндөг одоо шинэ өндөг ард түмэндээ өглөө болгон. За дадлага одоо ингээд яг үйлдвэрлэлийн технологи руу ороо явчлаа тий. Тэгэхээр одоо хоёулаа үйлдвэрлэлд ч очиж энэ талаар ярьснаа. Яг одоо нөгөө Европ технологи жинхэнэ одоо чанартай өндөг гэдээ яриад нь шүү дээ. Тэрийг яг ямар одоо дамжлагаар яаж яг үйлдвэрлээд хийгдээд хэрэглэгчдийн гар дээр очиж байгаа юм хамгийн сүүлд тий.
Их одоо үйлдвэрлэлд ч очиж үзье. Ягаад гэвэл та бас анх өөрсдөө хөрөнгө оруулалт хийгээд дараад нь Чингис Бондор үйлдвэрийнхээ одоо эхний одоо 30 мянган үндэгний үйлдвэр барьсан юм шүү дээ, тий. Тэгээд дахиад одоо 2019 онд жижиг үйлдвэрлэлийн хөгжмийн сангаас зээл аваад дахиад одоо нэг 100 билүү 200 мянган үндэгний үйлдвэртэй болохоор ингээд зорж байгаа. Энэ том зорилтууд дээр чинь бас бүтээн байгуулалт дээр чинь бас очиж танилцах гэж байна л да. Энэ өдрийг бол амжилт чинь. Тэгээ газар дээр нь танилцуулаад одоо явтаа. Тэгэхээр одоо зөвхөн хүмүүс биш хөдлөх үү те. Тэгээ дөө тэгээ. За ингээд баялаг бүтээгч нэвтрүүлгийн дугаар үргэлжилж байна. Одоо 42 км зайтай одоо шуун фабрикийг зарах гэж байна. Ямар гоцгүй санаа цэгийн хамт олонд баярлалаа. Өдөр шөнөгүй хүргэлт хийдэг та бүхэндээ баярлж байна. Би ер нь бас танаа цэгийн бас үйлчлүүлэгч, ихтэй бүр идэвхтэй үйлчлүүлэгч болно. Миний хайртай дотны хүмүүс санаа цэгийн хамт олноос дандаа цэцэг надад хөргүүлдэг юм аа. Та бүхэнд баярлалаа. Дахин баярлалаа. Ерөнхий ивент итгэгч Сарнай цэцэгт мэдчилгээ. Тэгэхээр ингээд үйлдвэрлэлийн хүчин чадал нэмэгдэх тусам ажилчдын тоо нэмэгдэн тийм үү? Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр ажлын байрыг нэмэгдүүлж гэсэн үг. Ажлын байрыг нэмэгдүүлж тийм. Одоо хэдэн ажилтнтай байна? Яг автоцентр учраас нэг юу одоо бол манай 23 ажилтнтай. Тэгээ яг удирдлагын чанартай нэг 7-8 ажилтсан, 30 орчим ажилчин яаж байна. Одоо дараагийн үйлдвэр нэмэхэд нэг 10 гаруй 10-аад ажилтнтай орон тооны. 50-аад ажилтнтай байна. 50-аад ажилтнтай. Бас нэг 10 гаруй үнийг ажлын байрыг хангах гэж байна шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Одоо гэж одоо нэг 30-аад ажилтны ард ч одоо гэр бүл гэхэд 100 гаруй дор хаяжл нэг 150-аад хүнийг тижээж шүү дээ. Тий. Тэгээд нөгөө талдаа улс орныхаа эдийн засаг бас хоёр нэмэр байна. Тэгэлгүй яах вэ? Татвараа тэгээд тав цагаас усны мөнгө тэгэлгүй яах вэ? Тийм бүх юм аа тэгэлгүй. Тэгэхээр чи эдийн засгийн эргэлтэнд орж ирсэн маш. Тэгэлгүй яах вэ ерөөсөө тий. Үндэсний үйлдвэр гэж ерөөсөө тэрэндээ чухал байгаа аахгүй эргэлтийн одоо тэгээд тогтвол цалинтай өнөө ард түмний маань нөгөө ажил систем амьдрал тогтвол сайхан амьдарч байна. Үр хөвгтүүдийн сургууль соёл одоо юу байдгийг тэгээд тавьсан зорилгоо биелүүлж байна. Үйлдвэр хэвийн сайхан ажиллана гэдэг чинь тэр тоогоол сайн ажиллаж явах юм бол одоо нөгөө ажил систем амьдрал сайн явна гэсэн үг. Тэгээ одоо ингээд төр худалдаа авалтаар дэмжих ёстой. Энэ бол айгүй чухал аа. Яг төр одоо өөрөө танай одоо энэ өндөгний хэрэглээнд төрөөс худалдаа авалт хийдэг юм байгаа юу? Одоо төр болон одоо эсвэл одоо Төв аймгийн гэдэг юм уу тийм. Тэгэхээр орон нутгийн удирдлагууд болон төрийн одоо ямар нэг худалдаа авалтаар дэмждэг тийм юм байдгүй. Ер нь бол төрийн гэж яг нь ер нь бол нөгөө засаг захиалгах юм бол одоо тэгээд яг захиалгаар үнгээ аваад идэн. Тэгээ одоо яг нөгөө дүүрэгт байгаа хоолны газрууд болон тэгээд нөгөө юу нарийн бааны үйлдвэрлэгч манай одоо үйлдвэрийн хөндүүд авах шүү дээ. Тий. Бас хамтдаг юм тий. Тий, авах шүү дээ. Хамтдаг ажиллаа. Баялаг бүтээгч нэвтрүүлэг маань өглөө бүр шинэ өндөг хэрэгэлцгээе. Урайтай Neon Shell компани одоо албан өрөөнөөс үргэлжлэж байна. Энэ өнгөрсөн хугацаанд бас нэлээд олон шагналууд авсан юм байна. Тэгээд энэ шагналуудаас та бас манай үзэгчдэд тайлбарж өгөө. За манайх 9 онд анх үүсгэн байгуулагдж ирсэн энэ дахины үйлдвэр маань одоо тэр хугацаанд одоо 11 дахь жилдээ ажиллаж байна. Энэ хугацаанд одоо бидний одоо хөдөлмөрийн хамт олонны хөдөлмөрийг улсаас үнэлж 2013 онд 2013 онд нэг нийслэлийн тэргүүний премьер болж ирсэн юм аа. Нийслэлийн тэргүүний премьер
цол тэмдэг батламжаар яаж яасан өргөмжилж байсан. Та нэг өөрөөгөө хэлдэж маш өндөр намайг аваад манай нас өндөг бол нас брендийн өндөг бол брендийн маань одоо утга учир бол намайг аваад шараарай гэдэг одоо өглөө болгон та нарт шинэ чанартай өндөг маань хөдөлмөрч хүнсээ хэрэгсэнд хүрч байна. Тэгээд нас брендийн маань өндөгний ураа нь болохоор намайг аваад шараарай гэсэн брэнд шүү. Брэнд тийм ээ. За ингээд наш брендийг бол ингээд шагнасан байна. Нас брендийг ингээд шагнасан байна. За энэ өргөмжлөл 2017 онд улсын авраг хурмээр цол тэмдгээр шагнагдсан энэ өргөмжлөл байна. За улсын авраг хурмээр болсон байна тий. Авраг хурмээр. За энэ өмнөх энэ үнэлэх холбооны үнд хадаад авчих واخ юм. Тийм. Энэ ч одоо баялаг бүтээгчийн маань гişүнчил болж байсан үнэлгээний 2015 онд. Тийм 2015 оны 10 сарын 9-нд анх гишүүн болж ирсэн. Манай холбооч нь 2015 оны 3 сарын 3-ны өдөр анх байгуулагдж ирсэн. Тийм. Би тэрний 7 сарын дараа танах гишүүн болсон юм байна. Тэгсэн би 1530 дахь гишүүн болж одоо холбоонд ирсчээлээ. Даваа даргын гарын үсгтээ үнэлхийг хүлээж авчаад одоо тэрнээс хойш тэгээд шувтанд баялаг бүтээгчл болоод ерөөсө хамтарч ажиллаж байгаа шүү дээ. Мундгаа манай. За энэ за одоо танаа юу руу явах вэ? Үйлдвэр рүү явах вэ? За тийм. Ерөнхий ивент итгэгч Сарнай цэцэгт мэдчилгээ. Танай компани 2019 оноос жил донд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан гэсэн. Тэгээд зээлийн бүтээн байгуулалтыг энд хийгдээд явж байгаа шиг байна тий. Энэ хизээ орох уу? Хэдэн хүнийг ажлын байраа хангахын ямар одоо хүчин чадалтай өндөгний аж ахуй дахин аж ахуй нэгдэж байгаа юм бол манайх 19 оны онд жижиг дундын зээл төслөө манай төсөл шалгараад 700 сая төгрөгийн зээл авсан. Тэгээд тэр зээлийн минь бүтээн байгуулалт 2020 онд одоо эхлээд 20 онд яг жаахан нэг барилгын материалаар өссөн одоо нэг өндөр юутай болсон жаахан эхлэлт маань жаахан ороодсон. Нөгөө цар тахалтай холбоотой. Цар тахлын бас болоод гэхдээ бид нар амжилттай явсан. Одоо барилгын маань ажил бол барилга маань 100 метрийн урттай 9 метрийн өргөнтэй 30 мянган ширхэг дахианы үйлдвэр өргөтгөж оруулж байгаа. Тэгээд энэ маань 45% бүтээн байгуулалттай байгаа. Одоо 4 сарын 1-ээс барилгын ажил эхэлнэ. Тэгээд барилга маань бол 6 сарын 25-нд бүрэн дуусна, асфальтанд өгнө. Тэгээд тоног төхөөрөмөд Итали улсын Салмут компани тоног төхөөрөмжөд захиалсан байж байгаа. Тоног төхөөрөмж үйлдвэрээс 6 сарын ихээр гарна. Тэгээд тэндээс одоо тээвэр яагаад 8 сарын 10 эхний 10 хоногт орж ирэн үйлдвэр нь орж ирэн. Тэгээ мэрэгчлэнгүүдээ гаднаас ажраад огсоргдаад энэ үйлдвэр маань 12 сар үйлдвэр ажилтнанд орсноор одоо хэдэн хүнийг ажлын байраар хангах вэ? 10-аас 12 хүнийг ажлын байраар хангах. Тэгээд үйлдвэр ашиглалтанд орсоор мэдээж ард түмэнд өдрийн нэг 30 мянгаас нэг дунджаар байхад нэг 20 мянга 28 мянгаас 29 мянгаас ширхэг өндөг шинэ өндөг нийлүүлэх юм байна. Өндөг нийлүүлнэ өдөр тутам. Тэгэхээр таны авсан зээл хэдэн жилийн хугацаанд авсан юм? 5 жилийн хугацаанд. 5 жилийн хугацаатай 3% үүдээ тий. Тийм. Эхний нэг жилдээ зээл хугацаанд энэ чинь жижиг дунд үйлдвэрийн юу 5.6% үүдээ. 5.6% үүдээ юм уу? Тэгээд 5 жилийн хугацаатай тий. Эхний жил бол үндсэн зээлээ төлөхгүй тий. Зөвхөн зээлийн хүүгээ төлнө тий. Тийм, зээлээ төлөхгүй үндсэн зээлээсээ чөлөөлөгдөд хүүгээ төлөөд одоо үндсэн зээл рүүгээ сая 1 сараас орсон байгаа. 1 сараас эхлээд яг бид нар нөгөө 7 сар хүртэл бас нөгөө хар тахлын улмаас гээд бас үндсэн зээлийн маань бас хойшлуулж өгсөн байгаа жижиг дунд. Одоо юм хийж чадах юм бол ерөөсөө төр засах маань бол одоо шударгаар үнэнчээр одоо бид нар бас зах хэмжээнийхээ одоо бид нар зээл төсөлтөд олгож байгаа гэж би хувьдаа боддог. Тий. Ялангуяа 19 онд бол ер нь маш шударга жижиг дундын зээл бол маш шударга байлгцсан шүү. Тий. Ер нь тэрнээс хойш бол ер нь шударга байгаад гэж би бодож байгаа шүү. Тий. За үйлдвэрлэл орох уу? За тий үйлдвэрлэл орох. За ингээд үйлдвэрийн 2 дугаар зааланд орж ирсэн. Өндөглөгчийн 2 дугаар зааланд
Өндөрлөгчийн хоёрдоо заа. Хоёрдугаар заа. Нөгөө Европ технологийн үйлдвэр шүү дээ. Тэгэхээр ер нь манай дааг бүгд Европ. Энэ бол хамгийн сүүлийн үеийн хацсан үеийн ЭКА Герман улсын саадмат үйлдвэрийн Зөв. компани танилцсан энэ танилцсан 30,000 оны одоо өндөгчийн хоёрдугаар заа гэхгүй. Энэ өндөгний том жижигээ ялгаа юм уу ч гэдэг. Манайхан том өндөг л гэдэг шүү дээ. Дандаа том Тийм өндөг. шүү. Одоо энэ бол яг нөгөө 260 хоногтой одоо яг олон улсын стандартад яг зинхэн нөгөө хамгийн өндөр уургийн агуулмжтай хамгийн эрс суучаар баялаг өндөртэй. Яг стандартны сайн чанарын өндөг байхгүй юу? Том өндөг гэдэг чинь бол одоо нэг хэлгээд хөгшин шуунаас гарч байгаа өндөг гэсэн. Өндөгний бас нэг давуу тал нь хүн одоо тийм ээ ямар өндөг хийж байгаа ерөөсөө өөрөө зүгээр анхан шатны мэдгээсээ үзэн. Одоо чанлаа өндгийг бол ууран чана. Юу усан чанахгүй. Ууранд 8-10 минут болгоно. 80% болголттой байдаг. 20% нь одоо жоохон нөгөө чигээ алдахгүй, чанараа алдахгүй байх хэрэгтэй. Тэгээ өндгийг чанлаа хальсаа ингээ хохлоход гаднаас орж ирсэн импортын төсөнд дундуур нь хальсан ингээд хохирдог штеп. Тэгэхээр чи яа тэгвэл утсан өндгийн шинж. Энэ шинэ өндөгчн бол хальсан ингээд ерөөсөө хохирддаг байхгүй муу хохирдог. Тэгээд гадных нь мэдэн штеп. Ороог нь авчаад халуугаар ингээд идэдэг штеп шинэ өндгийг. Тэгээд энэ шинэ өндгийг юу яаж ичвэ гэл манайхан ч одоо яг ингээд ядаргаатай станины сони гэж яг тэр чин та сайн чанарын шинэ өндөг хийж байна. Одоо та өглөө болгон одоо тэр сайн өндгийг идэх юм бол хөгшрөлт бага одоо эмэгтэй хүн ер нь ирэмгүүл ялгааг байл. Гоо сайхан хүний арьс үс унцахгүй тэгээд одоо эрүүл одоо байхын үндэс одоо өглөө болгон сайн дараа сайн чанарын өндгийг идээрээ. Эх орныхоо өндгийг үнэлгээ үйлдвэрлэгчдийн өндгийг идээрээ гэж уриал байлаа. Яг өдөртөө хоёр өндөг идчихмээр юм байна тийм ээ. Тэгвэл яг хамгийн доод нь хоёр өндөг. Хоёроос ер нь тэгээд яг өндгийг орон цагаар тэгвэл дэмэл да 3 цагаас өмнө яа уургийн агуулмж ихтэй учраас хоолны шингэлт ингээ боловсруулалтаас яг удаа явагдаж шүү. Тэгээс 3 цагаас өмнө нь хамгийн доотлолтой хоёр өндөг. Монголчууд ер нь өндгийг өргөн хэрэглэдэг болсон. Одоо ялангуяа энэ хад ахлын үйлдвэр ер нь бид манай садврын чинь 45-аас 50% дотоодынхаа хэрэглэдэг харагдаад тэгээд ер нь өндөгний хамсанд орж эхэлж байгаа байхгүй юу? Бид одоо өдөршөнгүүд ажиллаад байгаа мөрөд ер нь бол бүрэн өмчийн чадлаараа манай садврын 20 гаруй үйлдвэрүүд үд хадгаа хаацдаг. Тэднийг ажиллуулах нь бид нар ер нь хэд нэг 80 орчим дангаар хангах юм байна. Үндэсний үйлдвэрүүд хаацдаг. Бүцэн чадaltaй ахгүй юу? Одоо тэгээд яг нь ер нь төр засгийн зөв бодлого одоо би эрсдэл орчин сайн байх юм бол одоо манайх 23 он хүртэл 100% ямар ч 90% бол хангалттай одоо өөрсдийнхөө Монгол улсын хэрэгцээний өндөгний хэрэгцээг хангана зорь тавьж байгаа юм байна тийм. Зорь тавьж ажиллаж байгаа маань. За ер нь энэ тоног төхөөрөмжүүд бүгдээрээ ингээд Европ тоног төхөөрөмж технологи юм байна шүү дээ тийм. Энэ одоо ямар давуу талуудтай байдаг вэ? Одоо мэдээд энэ төмөр одоо цэвэр нөгөө одоо цэвэр нөгөө зэвэрлэхгүй төмөр. Зэвэрлэхгүй ган орсон одоо энэ чинь нөгөө юу өөрийн баталгаа 20 жил. Тэгээ өөрсдийнхөө юунаас одоо нөгөө ажиллагаанаас одоо ган одоо зэвэрлэгээ тасар үйлчлэгээ сайн байх юм 40-50 жил ч болсон түүхүүд энэ Герман танилцуулсан байгаа байхгүй. Энэ гол нь энэ байр амьдарч байгаа энэ төмөр асарсан. Тэгээд одоо жишээ нь давуу талууд нь одоо ингээд энэ хижээд зүгээр хэвтэн танаг манчууд энэ хоолны хавааны зэгсэг байдаг байхгүй юу. Тэгэхээр чи ижээд хижээд нь асгарна. Энэ дотроо байгаа хижээд нь асгарна. Энэ ч бол одоо энэ давуу тал энэ хамаагүй өндөр байгаа. Тэгээд доошоо ийм одоо гурван хэлбэртэй ихшэнээс тэгээд одоо энэ алга байна хойно ээж нь хоолныхоо одоо нөгөө хоол явж байгаа машин автоматар ингэ явдаг байж байгаа машин тийм. Автоматар явж байгаа. Тийм хоол нэг цэвэрлээ явуучих нь одоо яг цэвэрлдэг юм тий. Эцэг давуу талууд одоо энэ юуны энэ явж байгаа түс ингээд юуг нь цэвэрлэж яваад энэ яг хоолгонда тий. Тэр нь хоолоо игээд орон цэвэрлэх юм тийм. Цэвэрлэгийг игээд дараа болгон хоолоо өгөө одоо энэ тийм байна. Энийг гойж яваад байхгүй. Зөв. Хаачин хаачин Одоо энэ дандаа энэ компани контроллер дээ. Одоо улсын сайт дээр манай Монголын
юу шийдээд баггүй. Одоо энэ очин нөгөө сабагдаа боодлоо энэ ч хуул шүү дээ. Тэгин тэгсэн. Одоо ингээд нөгөө өндөрнүүдээ хийгээл. Тэгээ одоо энэ энийг хаанаас авч яана танах? Энэ Төмөс сууд компани. Манай үндэсний үйлдвэрлэлийн Төмөс сууд компани байгаа шүү дээ. Манай Тийм. Тэрний үйлдвэрээс Манай Монголын үйлдвэр хийх юм байна шүү дээ. Монголын үйлдвэр юм байна те. Монголын үндэсний үйлдвэр. Энэ чинь одоо кадастрын систем гэдэг байгаа шүү дээ. Яг тийм байхгүй. Тэгээд ингээд би Монгол компаниуд үсэг үндэсний компаниуд би нэгэ дэмжих хэрэгтэй. Би нэгэ дэмжиж хамтдаа ажиллаж байгаа. Энэ тижэл хаанаас авч ин та? Тэжээлээ би нөгөө ер нь импортоор оруулж ирдэг байсан. Одоо сая хар тасны улмаас болоод гаднаас бас нөгөө бүрэн ялдах тэжээл оруулж ирдэг. Хүндрээд би энэ баялаг бэд гэдэг компанитай хамтраад яг нөгөө Европ стандартынхаа дахиадгуулаад тэгээ гаднаас нөгөө яг нөгөө Европ стандартынхаа пермит системүүдийг оруулж ирээ. Одоо Монгол компанитайгаа хамтдаа ажиллаж байгаа. Тийм. За би одоо өглөө эдэн цагт ороо эдэн цагт ажил харах уу? Одоо энэ ажиллагаа их юм шиг байна тийм. Ажиллагаа их шүү. Өглөө одоо ажилчдын 8:30-аас 9-ийн хооронд бараг ажиллаа ордог тийм. Манайх бол ерөөсөө 7:30-д ажиллаа болсон байна. За ороо бол ер нь уулын 6 цагт тарах ёстой. Тэгээд ер нь ажил наастаасаа энэ одоо цэвэрлэгийн сард тэгээ 19 цаг орчим. Ер нь ажилтны цалин гайгүй юу? Гайгүй. Ойролцоогоор. Илүү цагийн цалингаа аавна ойролцоогоор ерөнхийдөө дундх цалин бол 1 сая төгрөг. Сая төгрөг. Тэгээд тэрээ дэш юм биш үү тийм. Ихэд ажлууд ихэд зайд авах юм байна тийм. Ихэд ажиллах юм бол уусаа мэдээж хөдөлмөрчөө тэрээ цалин одоо ороо шөнө үл энэ чинь яа ингээд гэрлийн унтраагаад автоматар энэ унтрах юм уу тийм. 16 цаг гэрлийн автоматтай байхгүй. Тэгээ 16 цаг болоод ерөөсө гэрэл өглөө 6 цаг гэрлийн автоматараас нь ороо 10 цаг байхгүй. Автоматар. Тэр хооронд энэ дахиад ерөөсө идээд усаа угаад ингээ гэрэл унтраад бүгд нам хаваа. Хаваа энэ унтаад гэдэг юм уу? Юу бүгд тэр амар тул унтсан шүү дээ. Би виндэ наадаад ингээ унтсан. Нэг энэ айсан дотор хэд байгаа Нэг тийм. айсан дотор наадсан. Одоо яг 9 шиг байгаа. Ууч нь 10 Одоо стандарт 12 илүү хэд үү? 12 ах та тий. Тэгвэл 9 байна гэдэг чинь нөгөө энэ өндгийн чанар нөлөөлдөг гэдэг үү те? Өндгийн чанар нөлөөлж өстэй. Гэхдээ ер нь нэг дахиад 400-аас 450 см талбайд яг олон улсын стандарт гэдэг баггүй юу? Ер нь одоо би нэг сонссолтой энэ дулаан маш их чухал гэдэг. Тэр дулаан агааржуулалт Тэгээ дулаан агааржуул. Тэрийг та хэд манай Европ технологи манай өөр технологи ингээд үжилтэд нэг асуутаад дулаанаа одоо халуун 18-аас 22 градус байх таахгүй. 18 градус 20 градус болоод ирэнгүүт өөрөө сэнс чи өөрөө асуутаар ажиллаад байна. Одоо энэ халуун байна гэдэг юм уу агааржуулалтын сэнс ингэж байна. Тэгээд 18 градусаас доош орох юм бол одоо нэг шиш жоо төрчдөг байхгүй. Ахмад төрөлт юм байна тийм. Тэгээд өдөртөө ингээд түгэлт хийх үү? Түгэлт тэгдэг байх өглөө одоо ерөөсөө өглөөний 6 цагт эхний түгэлт хараа. Өөрөөсөө түгэлтийн машинуудтай юу тийм. Өөрөөсөө түгэлтийн машинтай гэрээс борлуулагчтай аваад өгчтэй юм тийм. Манай үндсэн борлуулагчид ерөөсөө шууд аваад өгнө. Манай гэрээс борлуулагчид сая зарим нь орж ирж байгаа юм. Тэдний чи ирж өндгөө өөртөө аваад тэгээд нөгөө захын одоо нөгөө манай нөгөө үндсэн цэгцгүй гадруудаар жижиг гадруудаар одоо биш нөгөө орон тооны бас гэрээс борлуулагчид ажиллаулаад байна шүү дээ. Бас нэг хэсгийн төлөв амьдралтай ажилтаа юутай байг гэж бодоод тийм усаас тэрийг хийгээд. За ингээд тэжээд хоолод ингээд автоматар ингээд бүх суунд ингээд асфальт хатаад юм байна. Бас үлдгээгээ давхар хийх юм байна. Одоо энэ усны систем чинь бас Европ технологи үйлдэл тийм. Европ энэгээ давуу талыг тааны хайдаг. Энэ усны систем чинь ялгаагүй Германы саадас компани усны систем байхгүй. Энэ усны систем энэ саадасд одоо ямар ч нэг хор байхгүй. Эко цаа тохиолдол таавна гэсэн. Эндээс дамжаад энэ хоолоогоор яваад тэр тэр мууаас одоо ингэ цаашаа дуусаад тэр нь бас одоо зэвэр нэг ганаар ирсэн. Ямар ч нэг антин нэг хор юу байхгүй ястаа тэгээд тоондод хүч өсөлтөд тахгүй. Тийм учраас нэг нөөцийн нэг яг нэг хүнтэй зорилтын сав байцуудаа хоёр тооны өсөлт авах. Тэгээд энэ нэг таанаас подкаст автоматар усаар ирнэ. Тэгээд тэр ус нэг тасгай температур бүрээд ирэнгүүт энэ ус руугаа нэг усны системээр
данжаад энэ савндаа хийж байхгүй. Хүүтэн уусаад тоон тамаагүй хөөсөхгүй. Энэ тасааны температуртаар Энэ 2 тонн уцчлаа хэдэн өдөр хэрэглэв вэ? хэрэглээ биш дээ одоо энэ 2 цагийн хэрэглээ. Энэ 2 тонны 2 цаг уучих юм байна. 30 сая тагаа юу? Тийм 30 сая тагаа. 2 цаг уучих. Тийм 2 цаг уун. Тийм. Өдөр хэдэн тонны уучих? Өдөрт нэг шууд бараг 380-аас 400 грамм уудаг байхгүй юу? За. Тийм тэгэхээр чи өдөрт 10 хэдэн тонн шүү. Яа чи хаас. Гүний онц холбогтой. Тийм. Дахиад одооны заад нь гүний холбогтой. Зөв. Тийм. Сар болгоно нөгөө шинжилгээнд өгсөн энэ усны санаа аягүй сайн багтаа. Сайн санрын онц уудад одоо нөгөө сайн санрын өндөг үүдэж байна. Зөв. Тийм. Ерөнхий эвэнд итгэгч Сарнай цэцэгт мэдчилгээ. Өндөг болгосон ер нь стандарт нь 21 хоног шүү дээ. Тэг манай Монгол хэдийч 21 хоног хадгалах юм байхгүй. Энэ тамганы тас аягүй чухал. Яагаад гэвэл энэ чинь хүнсийг зориулсан тас. Одоо тэгээд энэ тас хүний ходоодонд орсон чинь ямар ч хор ахгүй нөөка зориулсан тас. Тэгээ өндөгний онцоор дэрс авахгүй. Одоо яг өнөөдрийн өндөг л одоо өнөөдрийн автоматар энэ чинь компьютер дээрээ онцоор нагч юм. Намайг аваачаа. Тэгээд намайг аваачаар одоо нэг өндөө олон чанарыг ирсэн. Намайг аваачаар одоо тийм. Өглөө бүр шинэ өндөг үнэндээ хэрэгцээя. Өнөөдөр сайхан өдөр байлаа. Баялаг бүтээгчдийн 1-р төсөл дуусаад 2-р төслийн зөрүүлэгт одоо өргөдөж орсондоо баяртай байлаа. Сайхан өдөр байна. Одоо тэгээ өөрийнхөө хамт олон болон өөрийнхөө бүтээсэн одоо энэ Neoshell компани бүтээсэн бүтээн байгуулалтыг одоо өнөөдөр танд танилцуулсандаа баяртай байна. За баярлалаа. Тэгээд манай баялаг бүтээгчдийн дэмжих холбоо, Масагийн дэлхийн баялаг бүтээгчдийн дэмжин төсөл хөтөлбөр одоо 2017 онд эхэлсэн тэр үед бол одоо танай байгууллага гэж бас үйл ажиллагаа гэж олон нийт сурчилж өгчээсэн. Дараад нь бас нэг Италийн 5 дахь инженер одоо суурилах бас ирж одоо сурчилж өгч ийлээ. Нийлдэнд нь аль биесээр оролцож ингээд олон нийтэд сурчилж өгчээсэн. Мөн өнөөдөр одоо энэ төслийн 2 дугаар шатандаа бас таныг урьж оролцуулаад бас энэ жид донд хөгжрөх сангаас бас 700 сая төгрөг зээл аваад бишээ 5.6% хүүтэй 5 жилийн хугацаатай зээл авсан те. Энэ бүтээн байгуулалтын ажлууд нь ингээд хийгдээд эд дундаа явж байгааг харахад бас сайхан байна. Тэгээд түрүүн бас та хэлсэн ингээд удахгүй нээлтэн дээр хийж бас бидний сурчилж өгөөрэй гэсэн те. Тэгээд цаашаага дахиад хичээлийн үйлдвэрээ барьна гэсэн. Тэгээд хичээлийн үйлдвэрүүд чинь бас ашиглалтанд оруулахад биднийг ирэх болгонд одоо бүтээн байгуулалтаар огцдог танай хамт олон баярлалаа. Танд баярлалаа. Тэгээд ажилд нь улам их хамжиж үсье. Та бол одоо их буянтай үүс бүтээж байгаа гэж би бодож явдаг шүү. Ард түмэндээ одоо ингээд баялаг бүтээгч гэдэг чинь ерөөсөө бидний энэ эх орны минь өмнөс их суурь гэж би бодож явдаг. Ийм сайхан нэвтрүүлэг, ийм сайхан төсөл хэрэгжүүлээд би үнэндээ баяртай байдаг. Тэгээ одоо таны одоо бодно танай хамт олонны ажил цаашдын 2 дугаар төсөлд амжилт төсөй. Тэгээ хамтран ажилласаар ирсэн одоо 15 оноос хойш хамтран ажилласан одоо цаашдаа ч гэсэн тууштай хамтран ажиллах үүний ч нэг одоо баялаг бүтээгч байна гэдгээ илэрхийлье да. Тэгээд за баялаг бүтээгч Далантай ихчтэйгээ өнөөдөр нэг өдрийг хамтдаа сайхан өнгөрөөлөө. Этээр өглөө 7 цаг гээд уулзсан. Одоо цаг оройн бараг 7 болж байна өө. Тэгээд одоо буцаж явна. Үнэхээр мундаг ажиллаж хэрэгж тэгээд дандаа бүтээн байгуулалт тогтмол хийж яадаг. Тогтмол одоо үйлдвэрлэлийн хүчин чадлаа нэмэгдүүлж яадаг, ажлын байрыг нэмэгдүүлж яадаг. Тэгээд тэрийгэ дагаад улсад төлж байгаа татвар нийгмийн даатгалын орлого эдгээр бол маш сайн одоо үндэсний одоо Монгол улсын одоо шилдэг фермер хүртэл болж исэн ийм мундаг ихч байна. Монгол улсын засгийн газраас олгож байгаа 3% хүүтэй 3 жилийн хугацаатай энэ зээл санхүүжилтийг бас авахаараа банкнда хандсан гин. Тэгэхээр одоо манай Далантай ихчийг маань одоо ийм их одоо бүтээн байгуулалт хийж ийм олон хүнийг цалинжуулж байгаа. Энэ одоо баялаг бүтээгчийг маань одоо банкны салбарын маань дэмжээсэй гэж хүсэж байна. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг энэ үрээд өндөрлөө. Өглөө бүр шинэ өндөг хэрэгэлцгээ ураатай
Наш брендийн хамт олондоо болон Далантай эгчтэн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё.